후 야와 би тамбала лава авахгүй юу гэж байгаа юм бэ миний хүү чинь ёстой мундаг аа болох байхгүй юу яшиг арх уухийн нэмэл бит тэнд инэмсэглэл билэглээ инэмсэглэл фэн эргэсэрв нэх гором Найз нь чамд амар хайртай байхгүй юу? Аха. Гэхдээ найз нь данч машин байр хоёр л байхгүй. Хүүе, Чапи чи надад тийм хайртай юм бол машинтай байртай найз нартайгаа танилцуулчих тань. Бид танд инээмсэглэл билэглээ. Инээмсэглэл FM 93.3. Эй, Чапи минь бас та юу шажигнуулаа, юу тачигнуулаа, бас юу хаглаа дэвтэй хайчваа ачтоо. Дахиад тав хаглаа ицэн үү? Тийм ээ. Гэхдээ би амар хацтай. Угаагаас өмнө хаглацсан. Дун дун дур дураара ярдггүй бэм 99.3. Йоо, нэр ямар залхуутай юм бэ? Өглөө чажил, өдөр чажил, шүн чажил, ердө залхуу хөрмээр. Миний өгш одоо уусад хэдэн жил ажиллаж байна аа. Гэ маргааш энэ ажилд ордог юм. Энэ зүйлүүд эрийн сарны гороо. Зар сурталчилгааны ялд уучны дугаар эрийн сарныг гороо хайр. Та өргөж, энэ зүйлэж яваарай. За, ингээд манай өнөөдрийн шүүх ажиллагаа эхэлж байна. Та ч одоо яа хараа дандаа зодоо нүдэ хийдэг хүм бэ? За уучлаарай эрхэмшүгчээ. Та одоо ер нь яг ямар мэрэгжилтэн хүн байдэр нь? Эрхэмшүгчээ би мэрэгжлийн акробат чи хүн байгаамаа. Хөөе манайхаа ой. На хаалгуу цогнууд хаацгараа. За за тэгээ цааш нь үргэлжлүүлээ. Бит тэнд инэмсэглэл билэглээ. Инэмсэглэл фэн эргэсэрв нэх гором. За та чи одоо яхаараа ингээд эрен сурвалжлагдж байгаа машин унаа явж идэх юм. Наа чи одоо алдагдсан барьсан гэд манад эрен сурвалжлагдж байгаа бүртгэлтэй машин биш үү? Тэгээр н ахна мэдчихэж шүү. Өчтөр зарлаад авиж тавихгүй л явчих та. Өөр яах. Энийн зүгээр дэвэн эрийн сарны гороо. Зар сурталчилгааны ялд уучны дугаар эрийн сарныг гороо хайр. Та өргөж энийн зүгдэж яваарай. Чагаа. Аа. Чиминий харандаа гараг үз. Хээ, Чапи минь одоо чиний наад харандаа чинь. Чихний чинь ардл одоо хавчуулаастай л байна шүү дээ. Аль талынхын чихний ард? Энэмсэглэл билэглээ. Энэмсэглэл фэн эрийс арвны гороо. Миний хайраа. Чамд миний хөөрхөн царай. Сайхан би таалагддгүй. За чи одоо бодлоо. Тэгээд дандаа л алиалж яхи. Энэмсэглэл билэглээ. Энэмсэглэл фэн эрийс арвны гороо. Эндээс хоёр алим яач ва? Хаанаас ийж? Энэ шүүхэн дэс юм аа. Би өөртөө аяч нь хараагүй шүү. Энэмсэглэл FM 93.3 танд энэмсэглэл билэглээ. Ой, энэ одоо шөнийн 2 цаг болчих. Та нар одоо надад хөгжим хөгжим унтраа л да. Би болохгүй цагдаа дуудаа шүү. Та одоо таалагдахгүй бол тэгээд өөр хороолт руу нүүжгүй юу да. За битгий дэмий юм яриа. Би өөр хороолт руу нүүсэн ч гэсэн би надад үүдий чинь догшоод амар цай гэж үзүүлэхгүй шүү. Энэ нэмсэглэл FM 93.3 зар сурталчилгааны хэлб 1111 12 93. Энэ нэмсэглэл FM 93.3. За дараагийн хүн ороорой. За сайн байна уу гэж. За сайн байна. Нэр хэм бэ? Намаа гомбо гэдэг. А за энэс нэг асуу гэдэг. Яагаад энэ нэсэн? Яагаад тийм нэг асуулт нь ч гэсэн амжилттай хариулъя гэж бодлоо. Дун дун дур дураара ярдггүй бэм 99.3. За амрагэрэг та бичиг баримтаа шалгахгүй юу? Оо яасан бэ мэдэв би яасан? Уучлаарай та улаан гэрлэр гарчлаа тийм болохоор танд арга хэмжээ авахаас өөр аргагүй боллоо доо. Яна миний дүү нааш таран ингэсэн байхгүй. Их чинь анх удаагаар чамд ингэж баригдаж байгаа байхгүй зөө. Яна уучлаарай мэдэв. За явчих их чи за. Баяртай. Энэ зүйлүүд бүхэн эрийн сарны гороо. Зар сурталчилгааны ялд уучны дугаар эрийн сарныг гороо хай. Та өргөж энэ зүйлэж яваарай.
Хүүш ээ, за сайн уу? Юу хийж байна та хоёо? За сайн уу. Би ч нэг аригтлын эсрэг хөлөвд ажиллаад 3 жил болж шүү дээ. Гооо штэ энэ ч ажил төрөлтэй ааш. Тайв даа. Тэгэхдээ юу хийдэг юм бэ? Оо эхлээд одоо манай хүмүүжүүлэгч багш нар аригны хор уршигын талаар лекц уншээ. Тэгээд дараа нь намаа гаргаад ариг уусан хүн ийм болдгийг гээд харуулдгийг нэг тийм ажил хийгээд. Үйлдвэрлэл худалдааны яам стандартчлал хэмжил зүйн үндэсний төвөөс 2005 оны чанарын аварга хамт олноор шалгаруулан өргөмжлөгдсөн Нэмсэглэл FM 99.3 радиогийн хамт олноос сонсогч та бүхэндээ шинэ оны мэнд дэвшүүлье. Үзэгсэн сайхан төгс бүсгүй минь. Би чамаг авармаар байна. Чи живлээ штэ, чи сүүлчийнхэн үгийг над хэлээч. Оруулын бутаг. Энэм сүрэл билгэдэй. Энэм сүрэл билгэдэй. Энэм сүрэл билгэдэй. Заадав чи автосан дорж исэм чи мүнгө тачгтай? Мүнгө ахгүй. Юу яриад байгаа бай чи түгэл чи бүү? Бүү ч ахгүй. Хүүс энэ ямар тоглоомтой амтан бэ чи? Тоглоом ч ахгүй. Энэм сүрэл билгэдэй. Эрийн сарны гурав. Зар сурталчилгааны алба. Учны дугаар Эрийн сарны гурав. Хоёр. Та үргэлж нэнцэглэж яваарай. Хөөс чапи. Аа. Манай барьны бацар отоо штэ. Аа. Тэр чин дэлгүр байгуулчихсан байна штэ. Эх царайны ямар хамаатай бэ? Голгон дэлгүр ш. Нэнцэглэж гэм Эрийн сарны гурав. За баярлалаа эмчи. Одоо таны ачаар минь хулгай хийх муу зурчлаас саллаа. За за сайн байна сайн байна. Гэхдээ юмийг ааж мэдэхгүй ээ. Өвчнүн чинь эргээ сэтэрвэл яах вэ юм бэ? Эмчтэй юм уу? Ганц хоёр зурагт ч юм уу? Хөргөч мөргөч мэдчихвэрэй мэдөө. Эрийн сарны гурав. Зар сурталчилгааны алба. Учны дугаар Эрийн сарны гурав. Хоёр. Та үргэлж нэнцэглэж яваарай. Үгүй танаа ангич яасыг хэцүү ангивэ. Бити биби илүүгээ бичиг цаас дамжуулаад байгаа чи ямар хэцүү юм бэ? Хүү багшаа эн чи бичиг цаас биш штэ зүгээр хүзэр. Хүү яа нуушлараа. Андарч давшлараа. Дон дон дор дораара ярдггүй пэм 99 сарвны 3. За энэ бол одоо үнэхээр жинхэнэ урлагийн бүтээл. Иралист зург байгаа. Энэ зург бол энэний нэрний үхэр бэлчиж буй өхрүүд гэдэг сэдвтэй зург. За, чапигоо. Аа. Миний өвсөн тэгээ хаа байна аа. Өхөр нэжчихгүй юу? Гэхдээ тэгвэл ядаж энэ зург дээр чинь нэг ч өхөр алга байшгүй дээ. Гэхдээ та бодоод үзэлдэн чи өвсгүй газар яаж өхөр тогтхов дээ? Энэм зүгээр билгэлээ. Энэм зүгээр дээ. Энэм сарны гол. Эй, байна уу? Байна байна. Хүүш ээ, байна уу? Байна. Гүчи дуугараа чи би гар утснаасаа ярьж байна шүү дээ. Ээ, чи зүгээр битгий баярах. Энэ зүйлээ бидний Эрийн сарны гурав. Зар сурталчилгааны алба. Учны дугаар Эрийн сарны гурав. Хоёр. Та үргэлж нэнцэглэж яваарай. Миний одоо энэ унах унаатай. Тэгээд одоо энэ сайхан байшин амьдарч байгаа миний хангалуун сайхан амьдрал ерөөсөө боксинг ачгавья. Бокс нь сайхан спорт. Би энэ боксинг хүчээр өдий зэрэгтэй хинээс дөрөхгүй сайхан амьдарч. А та чинь энэ боксинг хүн юм ба штэ тийм ээ тэгэхээр. Гүй би чи дээр юу яриад байгаа чинь шүдний хэд штэ. Дон дон дор дураара ярдггүй пэм 99 сарвны 3. Хөөш. Өчтөр одоо шүнжөнгөө манай хөрсүүчэн хаалга ууд балбаад хаан тогшоод ерөөсөө амар заяа үтэрсэнгүй. Гэхдээ чи тэгээд ороод хэрэлдэж мэрэлдэд болдгоо мө? Юу тед нартай хэрэлдэх наа чи тоглолт ордод бөмбөрөө давтаа завгүй багчаа. Энэ зүйл дэфэн Эрийн сарны гурав. Зар сурталчилгааны алба. Учны дугаар Эрийн сарны гурав. Хоёр. Та үргэлж нэнцэглэж яваарай. Загс. Бараа орго. Нөгөө гараа орго. Хөлөө орго. Нөгөө хөлөө орго. Босооч ээ, яга ихтэй байгаа юм бэ? Энэ зүйлээ дэфэн Эрийн сарны гурав. Зар сурталчилгааны алба. Учны дугаар Эрийн сарны гурав. Хоёр. Та үргэлж нэнцэглэж яваарай. Хөө
шээ Чапи. Аа. Өнөөгөө төгөлтөр хуура яага байж ч та. Зарцсан штэ. Яага зарчих вэ? Манай хажуудлын айлын хүн буудалтаж аваа. Энэмсгэрэл бигдээ. Энэмсгэрэл фэн. Энэмс арвны. Хүүхдүүд ээ. Манай сургуулийн хүүхдүүдийн урилгыг хүлээн авч цахилгааны монтёр Чапи ахны хүрэлцээ ирээд байна. За сайн байцгаана уу. Тэгэхээр хүүхдүүд ээ, одоо энэ та бүгдийн харж байгаа энэ өндөр хүчтэйлийн трансформаторас гарсан утас болгоноор 380 вольтын хүчтэй гүйж байгаа. А хэрвээ та нар нойтон гараараа энэ утаснаас барих юм бол үгүй шүү дээ. Гэхдээ та нар бодоод үзэлтээ. Энэ утас чинь муухай болдгийг байгаа үү дээ. Энэ эмсгэлжил байвал FM 99.3 гэж байгаа. Хүйж, би энэ хүнтэй чи суумааргүй юм. Юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа юм? Чиний мөнгөтэй бол мөнгөтэй, төгрөгтэй бол төгрөгтэй, байсан савтай, овн хунаа та, орон бай, амьдрал та, хут та юу яриад байгаа юм? Ээж, чи яг юм уу хөксөн юм бэ штэ? Битэл энэ юм яриад чи. Ямар ч анчид гэж байгаа юм чи? Дун дун дур дураара ярдггүй FM 99.3. Эмч би сая мисс Заслын тасгир ороод миний гид зүвч чигсэн чинь миний чихийг тайрна гэж дайрдаг ба шүү. Хей, энэ мисс Заслын тасгийн хата тэгэл тайрна огтлно гээд ийм амархан юм ингээд шидэх үү? Наа наа миний хоёр давхар талаа. Тэг зүгээр үү? Зүг зүгээр наа чигч нөөрэ аяада тасраад ундгий байгаад дээ. Дун дун дур дураара ярдггүй FM 99.3. Ава чудун зевсгийн үед хүмүүс яаж амьдэрдэг байсан юм бол? Оо, тэр үед чинь хүмүүс ч одоо амьдралын бүхэл зүйлсээ чулуугаар хийдэг байсан юм шүү дээ. Телевиз рач гэсэн үү? Дун дун дур дураара ярдггүй FM 99.3. За минийхөө ааваараа хилгэх гэрийн даалгавар байна уу? Өчигдөр баригдсан юм чи. Юу баригдсан гэж? Таур даалгавар гэж дуусчих яг гэж хартна гар үсгээ дуусчих. Энэ зүйл дэфэн эрийн сарны горо. Зар сурталч хааны алба уучны дугаар эрийн сарныг гор хол. Та өргөж энэ зүйлэж яваарай. За минийхөө наа гэрийн даалгавраа хий. Энэ хар 5 дээр 5-ыг нэмээд хэдвүү гэж асуусан байна. Аливаа 5 дээр 5-ыг нэмэхэд хэд байдгийг? 5 дээр 5-ыг нэмвэл шууд 10 гар нийлээд. 10 аа? Тий. Үгүй 10 гэсэн үү? Тий 10. Аа, за бас 5 дээр нээрэ нэг тэр хэвцээ авцаа юм баах юм биш үү? Бит тэнд инэмсэглэл билэглээ. Инэмсэглэл фэн эргэн сар нэг гором. Минийг бачга бачга ахад үтэ цөхөрөө ахад үтэ цөхөрөө бачга биш наач нь шүү дээ гарнаад гарнаад чи тесэрдэг дэлбэрдэг үгүй чи бидний чулуу гарнаад хай балбаад нүдэд байгаа чи яадгий надад дахиад нэг байгаа юм чи энэ эмсгэл жил байвал FM 99.3 гэж байгаа хүүхдүүд ээ нохоо юу гэж дуурдаг үлээ хав хав Зүйтэ. За тэгвэл өхөр юу гэж дуурдаг вэ? Өмбө. Зүйтэ. Чапи. Далайн хав юу гэж дуурдаг вэ? Хээ. Яасан хүүт усаж өтгөр ав гэж дуурдаг. Инэмсгэл жил байвал FM 99.3 гэж байгаа. За ёстой хөгшнийг уучлаарай хөгшин бүр хөдөө ажиллаар 3 хоног явж байгаа. Яалт ч үнг огцроод байгаа дэр. Ээ чи одоо ямар хайшаа юм бэ? Ээж аавртал чамайг асуугаад ирэхгүй. Ганц найз чи 20 мөн дээр чи байхгүй. Чи бодоод үзээ. Харин ийм л хөгшнийг за ёстой уучлаарай. За гэхдээ тэр яг юм биш. Дараагийнх дээр яг ирээ юм дөө. Бит тэнд инэмсэглэл билэглээ. Инэмсэглэл фэн эргэн сарв нэг гор. Хуяла. Би ангид илбэлчтэй. Үшээ, юу вэ чи одоо ямар анги дэлбэлээ ачваа ой. Манайх химийн гişэд орсон. Тэгэд илбэлээд. Ээ, тэгэд одоо химийн багш одоо баахан муудун тавьсан уу чамд? Харин дэр амжаагүй. Инэмсгэлэл FM 99.3.
танд нэмсэглэл бэлгэлээ. Эчи салангасаар модыг юу гэдэг юм бэ? Мэдэн дан гэдэг шүү. Аа, тэгвэл хоёр модыг юу гэдэг? Хоёр модыг дан дан гэдэг. Аа, тэгвэл гурав биш ээ, бүр аа модыг юу гэдэг? Аа модыг аа модыг аа дан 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 гэдэг. Эрийн сарны 3 зар сурталчилгааны алба утасны дугаар эрийс 11-3-20 та үргэлж нэмцэглэж яваарай. За энэ жилийн наадмаар бөхчүүдээс допинг илрэв. За энэ жилийн наадмаар манай бөхчүүдээс допинг илрээгүй. За бид нар бол бас маш сайн нэгчсэн. Гур нэгжээд юу ч гараад. Энэ сэргэлт FM Эдис Армийн гол. Энэ Улаанбаатараас дорнодынхон тойрог дээрж ажиллах гişүүд хайчихваа. Дарга нэг ийм эндүрл гарч дорнод гэсэн чинь ойрох дорнод руу явцсан байна. Энэ сэргэлт бидний энэ сэргэлт FM Эдис Армийн гол. Хашин аюутны дотор байчда ямар хэцүү юм бэ? Би нэлсэн чигээр одоо 2 цаг хайлаа. Олдгүй. Оо ядаргаатай чи юусэн юм олохгүй маа. Нэлсэн чигээр байна штэ. 0-4-ний 10-50 үр дээр заяо. Давс гээд үччихсэн копины лаазан дотор л байгаа штэ. Та үргэлж нэмцэглэж яваарай. За шин цэргийн нэр хэмбэ. Дүгүр. Хээ, полимотай ангид хуваар гэнэг. Инэмсэглэл FM 90.3 танд инэмсэглэл бэлгэлээ. Хөгшөө, жиний наа царайчин одоо юу болов ээ? Харин тийм ээ, саяхан нэг тамиг татах дур үслэг арилгадаг юм аваад ууцсан юм аа. За тэгээ яач вэ? Дур үслэг чинь арилж гинөө? Ёстой нам арилсан шүү. Одоо бивэн шүү, тэр тамигийг ямар ч дур хүсэл сонирхолгүй тэн чихэр нь ёстой татаж байгаа шүү. Инэнс жилийн Эдис Армийн гол. Байдаг ч билгүй. Би, жагсаад ягнес дуугаргаад. Ямар тойтгүй л авалт өгөх шээ. Юу, манай ари биш биш. Аа, станаа мистер Ньоро! Инэн сэжэлэ фэм, Эдис Армийн гол. Найдс нөхөд дөнгөлгийх Чапи мини мэдчилгээ. Дуун мэдчилгээ. Кино найруулагч Нямгава Ахта. Хурд хамтлагийн 13 аж дуугаар айдууны мэд дэвшүүлээ. Нийт яруу найрагчдаа. Камертон хамтлагийн Сапу дуугаар айдууны мэд дэвшүүлээ. Яруу найрагч Цоотлын хулан ихчтэй. Эх сарн дуугаар Дуучин Сэрчма. Гамбушта. Дуучин Батэрдний Онцгой Төрсөн Бүсгүй Минь дуугаар. Эрхэм Гишүүн Батэрдэн Нахтаа. Айстоп хамтлагийн Дуграач Ачи Дуграач дуугаар. Эрүүл мэндийн сайд Гүн Далаахтаа. Дуучин Эрхэм Баяр Сарн Туянарын Дурлал Болгон Амьдрал Болдоггүй дуугаар. Чөлөөт Ахмадын Холбооны Тэргүүн Баасан Гихчтэй. Исванц хамтлагийн Улан Хэрүүлж дуугараа тус тус айдууны мэнчилгээг өргөн дөвшүүлье. Уучлаарай эмчээ. Аа за. Би ингээ хан нэгт гардаг болчлоо. Одоо яавал дэрвэ? Юу яавал дэрвэ? Надаас асуугаад багтаа тэ дэр халуун ус руу явахгүй юу? Бид тэнд инэмсэглэл бэлгэлээ. Инэмсэглэл FM 90.3. Үрэхээ, цэцгэн дээрээ суугаарай. Хөөш, хөөш, наач ялаа байж дээ. Чимээгүй яг ошарвалцгаа байж ахгүй цаамаа. Үрэхээ. Инэн сэглэл FM, Эдис Армийн гол. За чинь загсны мах сайдч бай. Энэ загсан ч дээ их хэмжээний фосфор агуулдаг юм а. Таны эрүүл мэндэд чинь их тустай.
та одоо юу яриад байгаа юм бэ профессор? Би эрүүл болохыг хүсэж байна шүү дээ. Ойлгож байна. Би ямар таны гэрэлтүүлээд өгсөн юм шүү дээ. Дун дун дур дураараа ярдггүй юм. 99.3. За манайха. Одоо гайлийн дарганы төрсөн өдөр нөгөөдөр бол одоо юу вэх вэ? За бүгдээрээ сайхан ярилцаж байгаад маш гоё орчин үеийн зурагт өгье. За чи болоо арай тэнднэ. За тэгвэл одоо сая сургууль төгссөн охинд нь гоё тим спорт жип авч гээ. Гэ байгаа штэ өөр унаад яваад байгаа дээ. Хээ за тэгвэл одоо бүгдээрээ сайхан ярилцаж байгаад ганцхан шүн ээлжин дээрээ гаргачих тэхүү. За чи жоохон юм а бодож яриарай. За энэ нөхөр минь. Тэгж харин даврахгүй шүү. Би чамтай суугаад бүхэл бүтэн 3 жил боллоо. Тэгэхээр чи намайг нэг ч удаа гадуур дагуулж явсангүй. Тэгээд яах юм бэ одоо тэгээд. Би хамт чамтай явмаар шүү дээ. Аа за тэгээд яах те маргааш хоёулаа орой намайг ажлаа тараад ирэхээр хамт одоо гарч хог асгая за. Дун дун дур дураараа ярдггүй юм. 99.3. Чи над хилгэснасаа өгөөч, би зүгээр сууж байгаа дээс гамгасын. Ямаа гэж андуураад ноо самнаад явчихсан юм. Тэгээч би гахай биш, усны өхөр байна. Яна том андуурдаг шээ. Инээм сгэлжил байвал FM 99.3 гэж байгаа. Хой та, миний энэ халааснаас гараа авч болохгүй нөө. Аа, уучлаарай, би чудан завхсан юм аа. Тэгэд одоо асуугаад гуугаад авч болдгоо юм уу? Ээ, наа зэн ганц ширхэгчүүд нь гуугаа санаад байна. Инээм сэглэл FM 99.3. За би танарт үүрэг өгсөн байгаа. Нөгөө хэргийг илрүүлв үү танар? Үгүй дарга. Харин далинд нь газрын тос илрүүлсэн. Инээм сэглэл FM 99.3. Чай би минь чинэд нүүр амаа хараад үгүй над дугуун нүдээ яагаад яагаад хөх болоо вэ? Хөгч чим гэрчүүлгээд хөө. Ээ яах юм бэ? Нааш нүүрэг гэрээс хараа явчих. Инэмсэглэл FM 99.3 танд инэмсэглэл бэлгэлээ. Чапи. Аа гэрлийн чийдэн хийхэд хэдэн хүн хэрэгтэй вэ? 5 хүн хэрэгтэй. Хөөх яагаад? Нэг хүн ширээн дээр гар зогсоод гэрлээ барин заа юу? Үлчин дөрвөн ширээнийхээ өнцгнүүдөөс бариад нар зуу 10 эргүүлэн шин. Бид танд инэмсэглэл бэлгэлээ. Инэмсэглэл FM 99.3. Хай! Төрсөн нутг гэж аргагүй сайх юм аа. Говь гэмэн, говь билээ, говь цэрэмдэ. Хөөе, шангаагаас гараагүй штэ. За мэджил байна штэ тэгээ. Инэмсэглэл FM 99.3 зар сурталчилгааны хад учны дугаар 99.3. Та үргэлж инэмсэглэж яваарай. Эмчи, сайн байна уу эмчи? Би одоо ингээд сүүл үед одоо ингээд нохоо шиг хуцаад өөлөөр гэж би цаад байдаг болчиход яг л нохоо гэсэн үг ерөөсөө. Тэгэл одоо байнга л хуцаал ингээд юу сайгүй зовлон. Ер нь тэгээд наад шинж тэмдэгчийн хэдийнээс илэрсэн юм те. Одоо бас одоо 2 цааш 3 байна уу 4 жилөө. Тэг ер нь гөлөг байхасаа л эхэлсэн. Энэ эмсгэл жил байвал FM 99.3 гэж байгаа. Хой! Хоёул энэ гүүгийг одоо итгэв. Айсуул жоохон байж байгаа туяаг ирэхээр хувааж итгэв юм уу? Айсуул бүр орой итгэв. За бодёо, айсуул хоёул маргааш хичээлдээ явах өглөө итгэв. Чи дуграач юу? Хөгшнөн итгэсэн шүү дээ. Энийн зэрэгэл ихэнх энийн зэрэгэл гоо. Зар сурталчилгааны хад учны дугаар 99.3. Та үргэлж инэмсэглэж яваарай. Сайн уу? Юу вэ? Оо тайван тайван. Яна найз нь танаа нөхөртөө дайрлаа 44. Яасан цаа чи юу вэ? Ёстой гоё хөвгөлтэй залуу байна. Танаа нөхөр нэр ямар гоё залуу байна. Яг орон дээрээс унахчихсан. Дун дун
дуур дураараа ярддаггүй FM 99.3. Хөтлөгч аа. Тэр 3 давхар бэлдэж хийдэ. А 70000. 70000. Хугацаанд дуусаагүй ч. Дуусаагүй. Аа. Тэр хажуулын набор нь идвэ. 1800. 1800? Аа. Хугацаанд дуусаагүй ч. Тэгээ дуусаагүй өнөөдөр ирсэн. Юу хизээ дуусах вэ? Тэг мөддөө дуусахгүй бах та. Аа, ер нь осолтой доо тэгтээ. За энэ 30 мөнгөнөөс чинь нэгийг авчи. Инээж сэглэлээ бэм Элис Армин Корон. Юу энэ миний нэт? Оо таавантай. Маргааш ойлоо уулзъя. За тэгье. Хаа нууцх уу? Оо хааж яхав дээ. Хизээ уулзах уу? Хизээч яадгэ. За за тохирсон шүү. Маргааш битээ хоцроохоо тэгээ. Дун дун дур дураара ярддаггүй FM 99.3. Байлдагч билгүн. Хэ. Байлдагч ялгаш. Хэ. Байлдагч батлага. Хэ. Хашаан дээр харагаад. Хэ. Юувэ танаа төртө. Ямар хачаа ачин нэрдэ болсоо бэ? Хэ. Энэ зүйл FM 99.3. Зар сурталчилгааны ад учны дугаар 99.3. Та үргэлж нэнцэглэж яваарай. Дорчоо. За, энэ онгоцыг газар унахад одоо хамгийн гол нь хар хайрцгийг хайж олдог гэсэн мэтдээ. За тий. Гэв би бүр айгаа сандраад өгье. Тэгээ нэг эвдэрдгүүгээр нь тэр хар хайрцгаар нь дэржигээр нь хийж болоогүй юм ахтай. Нэнцэглэж билгэлээ. Нэнцэглэж билгэлээ. Заамар гэрээ сайн байна уу юм ээ? Оо сайн сайн яасан хүүгээ? Таныг наад гарцсан дээр чинь зогсчиход 3 удаа ногоон гэрэл аслаа. Та минь энэ ч удаа наад гарцаараа гараач. Үтэ? Ногоон асч ин? Хээ, миний хөө одоо чи юмд итгэх цаг биш ээ. Гаширан дээр шүү. Үйлдвэрлэл худалдааны яам. Стандартчлал хэмжил зүйн үндэсний төвөөс 2005 оны чанарын авраг хамт олноор шалгаруулан өргөмжлөгдсөн нэмсэглэл FM 99.3 радиогийн хамт олноос сонсогч та бүхэндээ шинэ оны мэнд дэвшүүлье. Яа эмч, би сайн акулант гараа хазуулчихлаа. Хөө за. А тэд нар ч харин ч нэг хазж чадна шүү. Хорт могооны жижигхэн цуцга ээжээс асууж байна. Хөө ээж, бид нар хортой могоо те. Бид нар одоо ингэж амтан гадуур шууд өгөх үү нөгөө амтан? Одоо тэгэлгүй яагаад те миний хөө? Яаны ээж би хилээ гаццсан. Тэнд инэмсэглэл билэглээ. Инэмсэглэл FM 99.3. Чэпи минь ээ, чэпи минь гүтэн чичит ямар хэцүү үгд вэ? Энэ багшуд өдөржингөө над руу утсаар яриад л гомдлоос байх ямар хэцүү юм бэ чи? Юу, ямар хачин юм бэ? Би одоо өчтөр хичээлдээ очиагүй л байр юм да. Инэмсэглэл FM 99.3. Танд инэмсэглэл билэглээ. Амны хүчин өнөөдөр хичнэ хичээл дээр унчваа. Юу аваа би? Нэг. Йоо. Өгөө 2 юм байна. Оо заа. Гэ аваа 4 юм байна. Зин алганы авт үзэхнэ хогч. Аваа маргааш их дэний илүү 5 юм байна. Дун дун дур дураара ярддаггүй FM 99.3. За миний хөө хичээлийн анхны өдөр ямар байв? Аав ээ хоёрын энэ туулгалын чинь мөсийг 7 шахан байж олсон хэдэн төгөргөөрөө чамааг ин сургуульд оруллаа. Миний хүүдийн сургуулийн юу юун таалагдав? Боотон. Юу? Хаа ширн? Энэ зүйл FM 99.3. Зар сурталчилгааны ад учны дугаар 99.3. Та үргэлж нэнцэглэж яваарай. За миний хөө энэ уулын их оргил дээрээс эргээд дошон хар. Тэр сайхан тал нуг хөндийг хар. Тэр дор хичнээн сайхан байна хүмүн. Яа яа яа. Тэр дор чинь тийм сайхан байсан мэт ухсны хэл намайг ишин чилж авчирсан юм бэ. Мэд тэнд инэмсэглэл
билэглээ. Нэмсэглэл FM 99.3. За уучлаарай, танах бол одоо ингэ Монголдо тийм ээ тэргүүлэгч хипхоп хамтлаг аа. Окей. За тэгэхээр яагаад сүүлийн үед ингэ таг чиг юу ч хийхгүй байна вэ? Та юу яриад байгаа юм бэ? Манай хипхоп хамтлаг юм хийж штэ энэ. Гадаадын хипхоп хамтлаг юм хийхгүй хүлээгдээд байгаа штэ, ойлгож байна. Дун дун дур дураараа ярдггүй FM 99.3. Пшаа. За. Би биний хоцлож доглож болохгүй тий. Гэхдээ яа, ерөөс ганц болохгүй юм чи тэр шүүтэй. Гэхдээ энэ хин одоо тэгээд ангийнхныгаа хоцлоод доглоод яваа мтэ. Ягаан нөгөө нэг охин бүүт ямааны гур гатрын бит гур намайг доглоо. Инэмсэглэл FM 99.3 танд инэмсэглэл билэглээ. Чэпи минь нэчиж хөл бөмбөг тоглож байгаа хөл бөмбөг чинь хүн. Яахаа тэр одоо шүүгчийн өргөсөн шаргуутсыг аваад тармаалчдаг хүн бэ? Гэхдээ дагалжуулагч ардаг календарьд байх юм ингэж бодоод аваад. Энэм сүрэл билэгдээ. Энэм сүрэл фэн. Энэм сүрэл фэн. Чэпи минь ажилласаа 2 цаг хоцрогно гэдэг чи одоо юу гэсэн үг вэ? Даргаа. Би цонхоор үсрээд. Гэхдээ танаах чи хэдэн давхрт байдгий? 6 давхрт. Гэхдээ тэр 6 давхраа чинь тэгээ 2 цаг унддаг юм уу? Энэм сүрэл билэгдээ. Энэм сүрэл фэн. Энэм сүрэл фэн. За таны хувийн хэрэг надад их таалагдлаа. Таныг ажилд авъя. Ингээд та ер нь ямар ажил хийж чадах вэ? Би нэг уух чадна. Өө зүтээр? Аа бас уухгүй ч чадна. Инэмсэглэл FM 99.3 танд инэмсэглэл билэглээ.